don't understand what we went wrong. I gave you my heart. I gave you my soul. I gave you. Миний YouTube channel Тавтамаар л өнөөдрийн бичлэгээр би Shane Hall Part 2 хийн. Би өмнө жил Shane Hall анх удаа хийж үзсэн. Тэгээд тэрнээсээ хойш би ерөөс хувц захиалаагүй. Та нар тэр бичлэгийг үзмээр байвал доор би линкийг тавьчих. Тэр үед би Shane-ээс хувц захиалахдаа амар их гайхсан. Ирсэн хувцнууд нь таалагдсан. Тэгээд материал заатал нь дайггүй санагдсан үнэ бодвол. Тийм болохоор одоо 100 болох гэж байгаа юм чинь би дахиад нэг ийм бичлэг хий гэж бодсон. За хэдүүлээ шууд энэ бичлэг рүү орцгоё. За энэ хоёр бүх хувцнууд байна. Тэгээд хамгийн ихэнд би энэ подолкийг авсан. Энэ цамц подолкийг ингээд задлж үзмээр санагдаад тэгээд задлаад үзсэн болохоор өмссөн байна. Тэгээ энэ надад нэлээд дайгуу таалагдж байна. Миний бодлоор нэг ярьцмаар томыг авдаг гэж тэгвэл гар мар нь арай жоохон багтсан. Ингээд гизэдээс өөрөх юм бол гиз гарч байгаа. Тийм болохоор арай жоохон нэг ярьсмаар томыг авах хэрэгтэй байсан байлээ. Оноо өгөх юм бол би энд 10-аас 7 оноог өгнө. Арьсмаар нь арай жоохон багтсан. Би нэг S авсан баха. Магадгүй M юм уу L-ийг авдаг гэж. Гэхдээ би энэ цамцны борыг бас авсан. Тийм болохоор хэдүүл борыг туршиж үздэг. За энэ бор өнгөн маань тэгээд миний бодлоор энэ бор өнгөн арай нөгөөдхөө бодвол илүү том санагдаж байна. Яагаад гэвэл мэдгүй. Гэхдээ ингээд ханцуугийн харах юм бол илүү юм уртай. Доотлоороо ч гэсэн жоохон чүчүүд уртай. Тэгээ сүүлийн үед надад бас амар ингээд бор өнгө таалагдаад байгаа. Тийм болохоор би бас бор өнгөийг авмаар санагдлаа. Тэгээ энд би 10-аас 8 оноо. За би ийм зүгээр юм энгийн мак захиалсан. Миний дотор өмссөн левчиг арай жоохон цохгүй левчиг энэ. Гэхдээ ямар ч гэсэн зүгээр юм энгийн. Тэгээ миний бодлоор баруун гоё юм байна. Гэхдээ амар нэмгэндүү санагдаж байна. Бүх юм харагдахаар. Тэрнээс гадна таалагдаж байна. Гэхдээ энэ 100 яг гоё таархах гэж бодож байна. Тэгээд дотор левчиг өмдөө шалчих юм бол нэлээд дайгуу харагдах юм шиг санагдаж байна. Тийм бол надад энэ таалагдлаа. Материал нь жоохон юм усны хувц шиг материалтай юм байна. Одоо юу гэдэг юм усны хувцыг биеийн тамирын хувцыг. Энийг би хар цагаан хоёрыг ингээд цогтаа авсан. Тийм болохоор би харыг нь өмсөж үздэг. За харин энэ миний бодлоор надад харин чүчүүд илүү их таалагдлаа. Яг гэвэл харин тэгэж амар их юу гэдэг гэрэлтэхгүй болохоор илүү их таалагдлаа. Тэгээд ингээд гэрэлтэхгүй мөртлөө амар гоё материалтай юм миний хэлснээр усны хувц шиг ч юм уу эсвэл ийм биеийн тамирын хувцсны материалтай юм чинь 100 өмсгөд ингээ халуунд өмсгөд амар гоё юм. Тийм болохоор энэ надад таалагдлаа. Тэгээ энд би 10-аас 8 оноо өгье. Тэгээд цагаанд нь 10-аас 7 оноо. Тэгэхээр яг адилхан л та гэхдээ өнгнөөс нь болоод би нэг оноо илүү их өглөө. За хэдүүлээ дараагийн хувцас руу орцгоё. Дараагийн хувцас бол өмнө тэгээд бас нэг юм мак энэ өмнө ийм хажуу талаараа ийм онгооцсон. Тэгээ костюмны өнгө гэх юм уу? Амар таалагдж байна. Тэгээ материал нь гэсэн амар гоё. Би бүр ийм өнгө болох гэж амар удсан. Тэгээ ерөөсөө олдохгүйсэн. Чүд том байна. Тэгтээ зүгээр. Тэгээ өнгө нь бор надад амар их таалагдлаа юм. Дотор нь бол би нэг юм боди авсан. Энэ боди чүд жижигхан байна. Яг амар их ингээд доош буугаад амар бариун байна. Тэгтээ бас ингээд ийм бор өнгөтэй. Тэгээ материал нь бүр амар гоё материал байна. Яг гэвэл хоёр давхарлцсан. Тэгээд яг ийм биеийн тамирын одоо тийм усны хувцсны ийм материалтай тэгээд амар бариун амар гоё материалтай. Би энэ хоёуланд нь 10-аас 10-ыг өгнө. Магадгүй 9-10-ыг өгнө оноо. Яг гэвэл арьсмаар нь жоохон энэ багтцсан. Гэхдээ би магадгүй левч мэж тайлаад өмсөх нь гайг баг. Гэхдээ энэ өмд нь чүд том. Тэрнээс гадна бүр амар гоё. За дараагийн өмд бол бас ийм хар шулуун өмд. Гэхдээ жоохон том байна. Тэгээ бас надад ингээд нэг таалагдахгүй байгаа юм бол арай жоохон ийм high waisted. Гэхдээ бас дайггүй амар гоё материалтай. Чүд том юм шиг тэр нь жоохон таалагдахгүй. Миний мэдгүй яг юу гэж санагдаж байгаа юм би сайн хэлж мэдгүй юм. Тэгээ бас материал нь ингээд өмнөх шиг ийм гоё
ингээд пластик шиг материалтай болгож байна. Жохон юм сонир материалтай. Тэгээд тэр нь тэгэж амар таалагдсан юм. Тийм болохоор би энд 10-аас 6 оноо өгнө. Тэгэж амар таалагдсан. Гэхдээ ингээд ер нь тохирч болохоор. За хэдүүлээ дараач хавч руу орцгоё. Би дахиад нэг дээгүүрээ өмсөх юм да. Тийм болохоор би өмнөх өмдөө өмсчээ. За дараачихан ийм MAC болвол ийм ингээд crop MAC. Тэгээ надад энэ амар таалагдж байна. Гэтэ ганц ингээд жоохон ингээд хэцүү юм нь болвол өмсөхдөө жоохон хэцүү. Энэ уртлаараа ингээд онгойлгодог. Тэгчмүүтээ бас одоо материал нь арай жоохон нэмгэн дүү. Тийм болохоор ингээд өөрөө тогтохгүй юм шиг санагдаж байна. Заавал юм скотч хэрэгтэй юм шиг. Тэрнээс гадна амар таалагдлаа. Амар цэвэрхэн, хөөрхөн. Тэгээ энд би 10-аас 8 оноо өгнө. Та нарт хамгийн таалагдсан хувцснуудаа энд ор бичээрэй. За, дараачихаа юмыг өмсч үзье. Тэгээ минь дараагийн юм бол би нэрээ нэг усны хувцас авсан. Ийм боронгтой. За, хэдүүлээ дараагийн хувцснууд руу орцгоё. Яг л би одоо палаж надад өмсч үзье. За, дараагийн палаж болвол ийм урт палаж. Би нэр зогсоод. Ийм урт палаж. Тэгээд энэ бас боронгтой надад амар их таалагдж байна. Гэхдээ жоохон жоохон гэрэлтдэг палаж байна. Нуруу нь бол ийм монгорхой завтай. Гэхдээ амар гоё палаж байна. Тэгээ би энийг ингээд хараадсан ч одоо яг юун дээр яаж ямар үед өмсгөө сайн мэдгүй. Зүгээр үед өмсгөр арай ингээд жоохон ихтх юм шиг өнгөч юм шиг. Тэгтээ ямар ч сан тадаа амар таалагдлаа. Тэгээ би энд 10-аас 10 оноо өгнө. Тэгээ материал нь гэсэн амар гоё материал байна. Ийм жоохон зузаанууд гэхдээ тийм амар зузаан биш. Тэгээ энэ нурууныхаа ийм онгорхой амар таалагдж байна. За хэдүүлээ дараачихаа палажийг өмсч үзцгээе. За дараагийн палаж надад амар их таалагдж байна. Ийм нэгсэн палаж. Тэгээ нуруу нь ийм задгаа. Тэгээд богинохон. Тэгээ би энэ удаа цэнхэр өнгийг авч үзмээр санагдаад сайт нэр цэнхэр өнгө амар гоё харагдаад харин тэгээд бас надад цэнхэрийн хувц байхгүй болохоор ийм цэнхрийг авч үзмээр санагдсан. Гэхдээ надад бүр амар их таалагдж байна. Надад ийм хамгийн их одоо хүртэл хамгийн их таалагдж байгаа палаж нэж магадгүй. Тэгээ бас тэр саяны бор палаж амар их таалагдлаа. За тэгээ энд бол би бас 10-аас 10 оноо өгнө. Надад цэнхэр өнгө зогсож байна уу? Танарт юу гэж бодож байна? За энэ хамгийн сүүлж байгаа палажийг өмсч үзье. Тэгээ тэр нь яг өнгөтэй. За дараагийн палаж нэг иймэрхүү палаж амар богино юм байна. Амар богино. Тэгвэл би энийг палаж болгож өмсч ерөөсөө чадахгүй юм байна. Магадгүй подолк болгож өмсч болох юм. Гэхдээ палажийг өмсч болохгүй ингээд бүр явж болохооргүй богинохон. Яг 100% таалагдахгүй. Ингээд амар хөөрхөн байна л да. Гэхдээ яг ингээд бүр амар гоё биш. Нуруу амар хөөрхөн юм байна. Надад нуруу амар их таалагдж байна. Цамц өмсөв тэгээ та нарт нэг жоохон өөр захиалсан юмудаа үзүүлье. Надад энэ палаж 10-аас мэдгүй 7 юм уу 6 оноо би өгнө. За тэгээ миний өөр авсан юм болвол би юм 2 скотч захиалсан байгаа. Тэгээ энэ яадаг скотч вэ гэвэл одоо левч зүгээгүйд ингээд тойруулж скотч болдог. Эсвэл ингээд биенд ингээд хэрэглэдэг скотч. Тэгээ миний өөр захиалсан юм болвол ийм сормоос захиалсан байгаа. Тэгээ энэ сормоос одоо нэлээд ингээд зүгээр дажгүй санагдсан. Яг би одоо өөрөө сормоос наалгацсан байгаа. Тийм болохоор ингээд миний энэ сормоос нь жоохон унаад эхлэнгүүт ийм жижигхэн сормоосоор ингээд нөхөө хийжүүл амар цэвэрхэн болдог. Тэгээд удаа бас хэрэглэж болдог. Тэгээд би бас дахиад нэг ийм жижигхэн сормоос авсан. Тэгээ энэ арай богинохон санагцсан. Одоо миний хийсэн сормоосыг харах юм бол энэ арай богинохон юм байлээ. Берет хэмэд авсан. Берет гэдэг юм өмсөг нүүр мөрөө ингээд үсгийн авдаг юм беретийг авсан. Тэгээ би энэ баахан сормоосны багснууд авсан. Яг үйл одоо би сормоос хэлсэн юм байна. Ингээд багснууд амар хэрэгтэй. Тэгээ надад ийм жижигхэн багснууд байдгүй юм байна. Тийм болохоор ийм олноор нь хямдхан бахаар авсан. Тэгээд өөр юу авсан бэ гэвэл нэг ийм будагнууд хийдэг сав ийм хөрхөн ингээд тавьчихдаг. Цэвэрхэн харагдсан. Тийм болохоор би энэс хоёрыг авсан байгаа. За одоо хамгийн сүүлийн юм. Тэгээ энэ болоод амар ингээд TikTok дээр харсан юм. Тэгээ энэ дотор ингээд ус хийдэг юм усны сав шиг юм. Тэгээ энэ дотор ус хийгээд
энэнгээр нь ингээ барих юм бол ус ингээд өргөжлүүлээ яваад байдаг. Би энэ дотор усыг тэгээд хамт. За харж байна. Ингээ юу харагдахгүй. Гэтэ ямар ч ингээ. Гэтэ бас ингээ заавал олон удаа дарах хэрэгтэй юм байна. Тэгээд за арай бага юм байна. Ингээд дарах нь. Ингээд нэг дарангууд нэлээ их гарч ирж байна. Ингээ удаа. Тийм болохоор ингээ би энийг өсөндөө хэрэглэн гэж бодоод авсан. За миний энэ хоолны талаар ярих юм бол надад энэ барыг бүх хүнд амар их таалагдлаа. Би өмнөхөөс илүү гоё болно гэж боддоогүй. Тэгсэн чинь өмнөхөөс илүү их болоо. Энэ хамгийн ингээд гоё нэлээ. Хуцнууд нь амар их таалагдлаа. Та нар ч ямар санагцсан? Аль хуцнууд нь хамгийн их гоё харагдсан. Тэгээд юу гэж бодож байна? Тэрний талаар энэ доор комментээр бичээрэй. Өшөө иймэрхүү хаул үзмээр байвал бас тэрийг хэлээрэй. Би дахиад ийм хаул хийж болно. За тэгээд энэ бичлэгийг үзэн зөндөө баярлалаа. Таалагдсан ба лайк дараарай, коммент бичээрэй, subscribe дараарай. Тэгээ бас зүгээр үзэж болно. Тэгээд хэдүүлээ дараачих бичлэгэн дээр уулзъя. Баяр та.